Монгол улсын хэмжээнд нийтдээ 12 дугаар ангиа төгсөж байгаа 40 орчим мянган хүүхэд залуучууд 2026 онд бол төгсөх гэж байна. Тэр залуучууд бол ихэнх нь тэтгэлэгтэйгээр олон улсад хэрхэн яаж сурах уу гэдэг өдрийн бодол шөнийн зөвд байгаа. Тэр хүүхдүүд мэргэжлээ хэрхэн зөв сонгох уу, аль улсад ямар тэтгэлгээр яаж суралцах уу, хэлнийх нь ноноог яах вэ гэд төмөн зүйлийн өөрийгөө бэлтэж байгаа сорилт одоо тийм зүйлүүд тулгарч байгаа. Тэр сорилтыг нь багасгах зорилгоор тэтгэлэгтэй сурыг урайтай сурыг цэгийн мэн гэдэг платформыг бол тэдгээр дүүнертэй зориулж бүтээлээ. Энэхүү платформ маань бол тэтгэлгээ хэрхэн зөв сонгох уу, ямар улс орнуудын ямар тэтгэлгүүд байна гэдэг тэр бүх тэтгэлгүүдийн талаарх мэдээллүүд 101 төрлийн тэтгэлэг бол байршслаа. За мөн дэлхийн шилдэг сургуулиудаас ахуулаад коллежууд бусад одоо ихтэй сургуулиудын мэдээллүүдийг багтаасан улс орнуудаар нь эрэмбэлсэн маш олон төрлийн одоо сургуулиудын бүх мэдээллүүд нь бол байршлаа. За мөн хүүхэд залуучуудад маш хэрэгтэй өөрийгөө олоод ирээдүгөө тодруулж ирээдүйд би хэн байх вэ гэдэгт нь зориулсан таны мэргэжлийг сонгох олон улсын одоо шинжлэх ухаанд суурилсан нийтдээ 10,000 хэрэглэгч 200 мэргэжлээр 95% наривчлалтайгаар шинжлэх ухаанд одоо суурилсан ийм мэргэжлээ зөв сонгодог системийг бол бүтээж чадлаа. За мөн хэлний бүх төрлийн оноонуудаа аль төвшөнд байгаагаа мэддэг, аль хэл дээр ямар төвшөнгөө тодорхойлох шууд энэ систем рүү ороод япон хэл, солонгос хэл, хятад хэл, герман хэл, франц хэл, орос хэл, англи хэл, англи хэлэн дээр жишээлбэл энэ 7 төрлийн хэлээр бол өөрийнхөө бүх хэлний төвшөнгөө бол тодорхойлох бүх боломж нээгдсэн. За Duolingo-гоос ахуулаад IELTS, TOEFL, IBT, TOEFL-ийн бүх төвшөнгүүдээр бол хэлнийхээ одоо төвшөнгөө тодорхойлох тест өгөх боломж нь бол бүрэн нээгдлээ. За мөн одоо энэ систем нь бол маш олон гадаадад тэтгэлгээр сурсан залуучууд бол зөвлөгөө мэдээллүүдийг бол өгсөн байдаг. Тэрхүү зөвлөгөөнүүд бол энэ систем дээр багтсан байна. За энэ мэтчлэн тэтгэлэгтэй сурах гэж байгаа 12 дугаар ангиа төгсөөд ирээдүйн оюутан болох гэж байгаа дүүнертаа зориулсан хамгийн хэрэгтэй системийг бол бүтээж чадлаа. 21 аймагт нийтдээ 40 орчим мянган манай дүүнер маань тэтгэлэгтэй сурахын тулд энэ системийг заавал орж ашиглаж, заавал хэрэглэгч нь болоорой гэж та бүхний урьж байна. Зөвхөн өөрөө одоо үзэх биш, аав ээжтэйгээ хамтдаа орж мэргэжлээ хамтдаа энэ системийг сонгож одоо тест өгж үзээрэй. Өөрийгөө тодорхойлороо гэж ингэж урьж байна. За ингээд тэтгэлэгтэй сурын урайтай сурын цэгийн мэнд та бүхнийг урьж байна. Ирээдүгөө өөрчил, өөрийгөө өөрчил, өөрийнхөө хамгийн сайн мэргэжлээ сонго, олон улсад тэтгэлэгтэй суралцах чинь гүүр болж чаднаа. Урьж байна та бүхнийг.